Production. Аисаны амдилт концерт биш үү? Тэрэн дээр одоо энэ гитар би тоглож ирсэн гэдэг. Нэг залуу надад авчирч өгдөө. Тэгээ юм харлаг болцсон. Тэгсэн чинь яг өөрснөө бодцсон байна. 89 онд тийм. Тэгтээ энэ байгаад биш цагаан тийм. Тэгээд би ер нь за үнэн ч гэж магадгүй тийм. Ер нь тэгээд 89 оны амдилт концертыг ер нь бол одоо энэгээр л эхлүүлж ирсэн бэлгэдэл бодоод явцсан байхгүй. Тэгэхээр